За ихсэ. За сайн байна уу та бүхэн. Энэ өдөр мэндийг хүргэе. Crypto Versus Reality гэдэг дугаар эхлэхэд бэлэн болжээ. За. За өнгөрсөн 7 өдрийн хувьд бол бас яах вэ? Тэгээд бидний аймаг тийм л онцлог мэдээ гэдэг юм зүйлс байхгүй наа. Тэгвэл дугаар ингээд тусчих юм уу? Та бүхэн тусаа та бүхэн байсаа. Тэгээд бас тийм. Тэгээд ямар ч юм юм болох нь басан. За September буюу одоо ингээд 9-р сар эхэлж байгаа. За энийг бол одоо ингээд Rectember гэдэг байгаа. Rect буюу одоо тэгээд нэг шатах сар гэж нэрлэдэг байдаг. За тэгээд Coin Class-ийн мэдээллийн дагуу угсаа дунджаар 4.53% бол ундаг. Энэ уналттай байсан, уналттай байдаг сар байгаа. Тэгэхээр энэ сар бол ер нь бол дээшээ биш, доошээ илүү харах юм бол ашиг хийх магадлал арай илүү байж магадгүй. Нөгөө гүйч байж магадгүй. А 30 нөгөө нэг Q4 буюу одоо сүүлийн 4-р үйл ажил. 4-р үйл ажилтай бол харин сайхан өсдөг байгаа. 10-р сараас эхлээд 10-р сар чинь бүр October гэдэг нэртэй байгаа. За тэгээд 8-р сард болсон үйл явдлууд юу байваа гэдгийгсэн чинь биткойн олборлж байгаа майнеруудын одоо орлого бол бас сайн буурсан байна. За тэгээд биткойн олборлох одоо difficulty буюу олборлох боломж нь бол бас ер нь бол жоохон буурсан байна. За тэгээд зарим майн хийж байгаа одоо майнер ажилуулдаг газууд маань болонгууд за биткойн майн хийснээсээ илүү одоо энэ AI-тэй сурлан тулгуурсан компаниудад одоо өөрсдийнхөө ажлын төхөөрөмжийг одоо түрээслүүлээд computing power гэж яриад байгаа тийм нэг технологийн хүчийг түрээслүүлээд арай илүү хөнгө болох боломжтой байна гэдэг. Тэгэхээр зарим нэг газар зарлаа нөхөн ярээр бас тийм юм лөө орсон гэдэг мэдээлэл бас майнийхээс илүүгээр ашигтай зүйл байна гэдэг тодорхойлоод байна шүү дээ. Майнийх нь өөрөөс яг алдаа ашигтай ч гэсэн одоогийн байдлаар л жоохон ашиггүй байх талтай болчиход шүү дээ. Тэр нэг юунаас хаш халфингоос хаш одоо ингээд биткойныг огцсон хордон өсөд тэр хүмүүс одоо үйл ажиллагаа зарлагын нөхөд яваад тэ чадахгүй бол хит хитэн юм азар угаас тампар хөндөр магталтай гэдэг угаасаа ер нь хавар ирчихсэн. За тэр тэгвэл зүйл бас нь болох магадлал маш хөндөр байгаа шиг байна. Тэгээ 10-11 сард бас тэр нөгөө нэг өсөлтөд орж ирэхгүй бол том майнерууд асуудал үүсгэе гэдэг юм бас гац их баг. Тэ. Чих гэдэг юм лээ шүү дөрхи. Гихтээ ч гихтээ бас сайн мэдүүл байна. За. За биткойны wallet-тэй холбоотой тэгэн гут. За нөхдүүд юу хийж гэнэ гэдгсэн чинь сүүлийн 17 сар байгаагүй хэмжээний одоо тийм олон биткойн тувалаад төрсэн байна. За одоо бол нийтээ 16120 шиг одоо юм 100 юм уу түүнээс тийш биткойн тувалаад байгаа юм байна. За тэг өнгөрсөн сарын хугацаанд 283 шиг тийм wallet нэмэгдсэн. Тэгэд 10-аас 100,000 биткойн хадгалж байгаа wallet-ууд маань за саяны одоо үлдсэн өнгөрсөн сарын одоо 30 хоногийн хугацаанд 7.6 тэрбум төгрөгтэй тэнц хэмжээний биткойныг хөдөлтөж аваад ирэнгээд багцаа цуцаалсан байна гэдэг зүйл бас яригдод байна тийм. Нөгөө дөрөвдүгээр үлрэлийн өсөлт нь бас бэлдээд байгаа юм болов гэж харж болохоор ер нь бол яг 100-аас дээш биткойн тэгэр бас нэлээд бас том давагч нар болчиход шүү дээ. Тэдэр маань бол тоон нэмэгдээд байгаа гэж бас асуулаа шүү дээ. Тэр магадгүй үнэтэй тэр хүмүүс авч яана гэдэг нь өөрөө бас одоо байгаа үн цэнэс илүү дараагийн одоо ирээдүйд илүү үн цэнтэй болно гэдэг байдлаар хөргөөлж байгаа хэл та. Тийм, тийм баг гэж найдаж байна тийм. За тэгээд тэр хүмүүс бол тэгээд хэдэн жил чамаагүй хаяад хоол хийж чадхаар хүмүүс байх тийм учраас. За тэгээд 8 дуусар бас өөр юу болсон бэ гэхээр одоо нэг шинэ крипто төслүүд бий болж таа. За ийм крипто төсөл бий боллоо гэд. Тэнгууд нөгөө нэг хөрөнгө оруулах компаниуд байж байгаа. Крипто төсөл хөрөнгө оруулна гэд. А тэнгууд яг тэр хөрөнгө оруулах компаниуд маань за одоо web 3.0 ч юм уу ийм их крипто төс суурилсан тоглоом төлөөч юм уу. Бас ингээд ирээдүйд болгоосаа байгаа. Тэгээд ийшээ хөрөнгө оруулах хэрэгтэй гэж шийдсэн бололтой. Ямар ч үсэн за Parafi гэдэг газар бол 120 сая долларын юм сангаа байгуулсан. За төслүүдээ сонгоод тэд нартаа бас ингээд хөрөнгө оруулаад эхлэх баг. За тэгээд Lumicap гэдэг газар болгоо 70 саяг. Одоо тэгээд тон одоо блокчейн дүнгийн сая нөгөө нэг үсэн болч нь бас асуудалтай болоод байна шүү дээ. Эдгээр ч гэсэн 40 сая одоо доллар ингээд багц одоо сан бэлдсэн. Одоо тонд толгуулсан төслүүд бас энэ хэмжээний одоо мөнгөний хэвлэл үзүүлнэ гэдэг ингээд багцудаа бол бэлдсэн байгаа юм байна. Тэгэхээр сая одоо хавар юм өнгөсөн өвлөөс хаш airdrop хийсэн хүмүүс бол одоо airdrop-ийнхоо тэр ажлын хөлсийг бол одоо авч эхэлнэ. Шүт. Яа тэнгууд airdrop ордож эхлэх хүмүүсээс одоо яг ордож эхлэх дараа жил ч юм уу те. Гайгу байх боломжтой шүү. Боломжтой байж магадгүй шүү гэж хэлээ. За тэгээд энэ хооронд болсон өөр нэг сонирхолтой хөвчлөлтөд үнэг үйл явдал бол Elon Musk болон Tesla-г шүүхсэн үйл явдал байлаа. За энэ тэрний шүүхэл нь болсон. Хэд хэдэн одоо ингээд юу тийм хөрөнгө оруулагч нар бол ингээд Elon Musk-ийн жигнэс болоод бид ингээд маш хэмжээний мөнгө алдсан гэдэг. Тэгээд энэ хүн бол буруутай гэдэг нэхэмжлийг одоо шүүхт өгсөн байгаа. Тэгээд шүүхтэр очиод шүүхч нь юу гэж үтсэн бэ гэдэг тэлэр. За энэ одоо ингээд баримт гэж гаргаж байгаа энэ одоо ингээд би Dogecoin CEO болно гэсэн энэ жиргээнүүд бол
Бараг тийм ингээд баг ингээд маацраа байна тий. Хүн харсан ч гэсэн. Тэгээ ямар ч тийм одоо ингээд тодорхой хэмжээний мэдлэгтэй боловсралтай эсвэл тийм хөрөнгө оруулах хүн ийм юм дээр толгуулж хөрөнгө оруулна гэж байхгүй гэдэг үн төмчлэн хүчнэг болгоо ирсэн. А тэнгууд яг үнэхээр криптод хөрөнгө оруулдаг хүмүүс бол ийм хүмүүс болоод хөрөнгө оруулсан бол байдаг. Тэгээд ийм үйлдэл болсон байна. Зөв зөв. Одоо тэгээд хүмүүсийн жиргээ хүний ярьж байгаа яриан дээр тодгуурлаад одоо аль нэг хөрөнгө оруулалт хийчихэд тэр нунгууд нөгөө хүнээс буруу шааж байгаа асуудал дээр бол тэр мэдээж ойлгомжтой л да ямар нэгэн байдлаар чанд би сурч одоо сурчлага хийгээд энийг аваад ирээдүйдээ ингээж тэгээд би чанд яаж авдгийг зааж өгье чи ингээд авчвал бараг сарын дараа тодорхой хэмжээний амлалт амлалт өгөөл ирэх юм бол энэ чинь өөр хариуцлага тооцох болно шүү дээ яа гэж тэгэхгүй зүгээр юм маань сайхан интернетээр маазарж яасан чинь тэрийг нь авч өглөж аван уу та мөнгө алдчих жавал гох нээл юм байна тэ тэгэл ирнийх адилхан үйл явдал гэсэн маань болж байна тэ самдас x2-оос болоод саллаа өгөхгүй үгүйж юу вэ гэсэн чинь үнэхээр л өгцөн байсан. За тэгэд Японы сэхийн газар дээр бас нэг сонирхолтой юм хэлж байгаа тухай мэдээ бас байсан. Одоо crypto дээрээс арилжаа хийгээд шүү airdrop аудын ашиг авах юм бол татварны 55% хүртэл байх юм байна. 55%. Одоо л тэрийг дараа жилээс 20% болгоно гэдэг талаар ингээд Японы сэхийн газар л өөр ингээд юм хэлцэж байгаа гэдэг мэдээ бас гарчээ. Нилийн өндөр татвар авдаг юм шүү, тэ. Тийм. За одоо тэгэд энэ сар чинь нэг grass farm хийжсэн, одоо airdrop farm хийжсэн хүмүүс нилээдгүй болон airdrop байгаа. Аа тэгээ тэдний мэдээлэлс телеграмд орсон байгаа. Хэрвээ та farm гэж яваад орхиод мартцсан байвал бас тэрийгээ сэргээж шалгаж үзээрэй. Зарим нэг одоо airdrop авах боломжтой эсхээ шалгах сайтууд нь бол нэгдчихсэн байх лээ. Одоос нилээдгүй нэ телеграмдээс суулжсэн төслүүд нь бас одоо энэ зарим бичүүдээс гарна гэсэн мэдээлэл нь гараад эхэлсэн байлээ. Тэгэхээр яг эхний эжент бол Bybit бол нөө хамстер үү те хамстер гэх зүйл бол лист хийсэн мэдээ бол явж авчихсан. Тэгэхээр ер нь бол Telegram-аас өрлсөн юм их airdrop-ын төслүүд маань эхнээсээ хавлаад бас бирж дээр ялжаад гэж хэлэх боломжтой болж байгаа шиг байна да. Тэгээд энэ бол энэ лог бас маш чухал зүйл болсон. Юу болсон? Манайч энэ төсөөд байсан. Тийм шүү дээ. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday. Happy birthday. Happy birthday. Тэгээд та нар нэгж над хэлсэнгүү дээ. За яах вэ? Би одоо техник шинжилгээгээр авч аяах чаа. Аа, яа гомдоо шүү. Нөө бинэр план гэдэг хэлчихсэн үгс бол план ч бас аяархан байгаа шүү дээ. Тийм, план дээр бас нөө tap to earn шүү дээ. Дараа авдаг. За их юм хэр зөв пинтэслүүд аяархан байна. Энэ лог нэг үл хэд бол хайрцангуу мэдээлэл бол багтай байла. Одоо яг энэ сар хүлээх зүйл нь гэх юм бол за яг түүхэн датагаар бол ундаг ч гэсэн түүхэн дата дотор нь бас 9 сар ногоон байсан ганц хоёр бас сар байгаа даа. Тэгэхээр энэ хэд бол энэ сар 24-ны 9 сар маань яаж кандлагтаас шалтгаалаад түүхэн датанда шинэ мэдээлэл орох бах. За мөн сонирхолтой зүйл нь одоо инфляци мэдээ хүлээж байна. Дээр нас бодлогын үгээ буруулах уу яах вэ гэдэг бас нэг том хэрэгцээтэй зүйл байгаа. За тэгэд явах юм бол цаашаага 11 сарын 4-нд Америкийн хэсүүс ерхийчийн сонгуул эхлэнэ. Тэгэхээр ерхийчийн сонгуул болоод л уусны дараа шинэ ерхийч гарсны дараагаар эдийн засаг бол юм сэргэдэг гэдэг юм бас түүхэн дата байгаа. Тэгэхээр Трамп уу Камала юу тэгэхээр аль нэг нь гараад бас эдийн засаг тодорхой хэмжээ ирсэн. Трамп л гэдэг бас. Тэгээд Трамп илүү гарах юм бол крипто талт албар илүү ээлт болох гэдэг бааш тийм. Тэгэхээр бас хүмүүс явж байгаа Трамп төр өөр дөр мем койн аа Трампи өөрийнх нь брэг эзэмшдэг NFT коллекшн аа тийм хүмүүс юм хүмүүс солиотой зүйтэй. Хөрөнгө оруулалтыг бас магадгүй юм бол Трамп гарчих юм бол бас үнэнээс өсөх магадaltaй боломжтой шээ. Крипто ер хэлэх чиг байгаа шүү дээ бааш. За ингэ ерөөхдөө крипто мэдээ юм бол хэсэг маань ингээд дуусч जैन. Та бүхэн арилжаа ихэр бол Binance Bridge дээр арилжаа хийх зөвлөж байна. Яагаад гэвэл 20% шимтгэлийг бид нар хөнгөлж өгч байгаа шээ. Дорт линкээр бүртгүүлээд арилжаа эхлүүлээрэ. За Esco Forex дээр арилжаа давхар юм байна гэх юм бол MFT бол XM брокертой манай хамтарч ажилладаг. Тэгэхээр Xander та чинь KYC-г бүртгүүлэх юм бол эхний арилжааны $30 бонус юм даа нөхчин. $30-аар ашиг олж томтал та шууд withdraw хийх авах хэрэгтэй ба. За MFT fund дээр бас ямар уншил байгаа вэ гэхээр одоо ямар нэгэн дурын fund авмаар CV10 гэсэн код ашиглан бол 20% өнгөлт даун дээр нь ашиг хийх юм бол ашиг чинь ашига withdraw хийх юм бол тэр их шин 100% бонус таа өгч байгаа гэх мэтчлээ. Ямар урамшуул байгаа учраас тэрийг хамжаад ашиглаад аваарай гэж. За ингээд техник шилгэрөө ер нь орохгүй. За шууд орцгаая. За.
За яа бацхан. За техник жилээр та тавтай морил. За тэгэхээр хэдүүлээ биткойн дээр апдейт хийгээд. За тэгээд хэд арилж нэ. Төлөвлөгөө гаргая. За миний хувьд бол арилжаа нээч гэсэн яваа. За тийм учраас одоо яг арилжаагүй байгаа хүмүүс байвал за ямархуу байдлаар арилжаанд орох нөхцөлөд бүрдэх боломжтой байна вэ гэдгийг илүү дэлгэрэнгүй ярилццгаая гэж бодож байна. За төрөлөөт ярьжсэн. За уралжин баттер мандаш өстрөө явьжсэн бол за энэ лайн ерхид бол нэг иймэрхүү булш жижигхан баттер нь л үүслээ. За энэ булш жижигхан баттер нь ерхид бол доороос нь риск энтри маягийн оролтыг бол хийсэн. За эдгээр бол нэг эндээс оролт хийх нь бол бүүнд баг хамт хийсэн шүү дээ. Энийг бол баг Telegram дээр бол нийтлж агаад орсон. За булш баттер нь үүсэж шүү гэдэг нь яг арилжааны ерхид ID-г бүр яг өгдөггүй ч гэсэн за ерхид бол иймэрхүү булш баттер үүсэж байна гэдэг шинжилгээ оруулах юм бол ерхид арилжаанд орж байгаа юм байна гэж ойлгоорой. За ерхид эндээс нэг иймэрхүү лонг арилжаа нээсэн. За энийг бол энд талыг нь аваад за бусдыг нь яг энэ жижигхэн бэрэш дээр нүүсэх үед нь хаагаад за энэ дэс жижигхэн шорт арилжаа хийх маягтай арилжаа бол хийгдсэн. За энэ арилжаа ингээ хаагдсан. За одоо харин дахиад үнэвд юу лсэн бэ гэхээр за доош стерч гисэн доош энэ маа доош стер дунаад орсон. Тэгэхээр дахиад энэ спортноос ирээд бол хариулт авах болов гэсэн байдлаас бол энд лонг арилжаанд орсон. За стоп лоссыг бол өмнөх доотлын энэ викнес нь ер нь бол доошхоно. Тад биш лонг арилжаанд орчихсон гэсэн үг. За яагаад энэ лонг арилжааг нээх болсон бэ гэдэг талаараа ярил. За эндээс UCD dominance-д нэг юм хэрхүү доош стрим хаалттай баттер нүсэт байгаа. За энэ маань өөрөө дээрээ таз дахиад таз тийм. Тэгэхээр одоо дахиад доош унаад энэ шал хүртлээ явах боломжтой юм болоо гэж харж байгаа. За энэ шал нь мэдээж дахиад доош стрих юм бол за биткойн дээр бол энэ булш дээр нь дэшиг стрих болох гэсэн юм хүү хүлээлт бол байна. Энэ дэшиг стрих болох гэсэн үлдэ. Тэгтээ ерхид бол одоо бол дэшиг бол бүр урт хугацаанд за урт хугацаанд шиг юм байна нэг. Ойрын хэд өдрүүд бол нэг хатраал харахгүй байна. Яагаад харахгүй байна вэ гэвэл. За 9 сар бол уналттай байдаг сараа гэсэн ерхид бол нэлээдгүй мэдээг бол ярьлаа шүү дээ тий. Тэрийг одоо ингэ тарилчлаа. За 9 сар бол ингээд харуул ерхид бол 24 онд улаан, за 23 онд бол нэг ногоон байсан байна. За ингээд 22-оос 2017 хүртэл ерхид бол ингэ уналттай байсан. За 15-16 онд ногоон, за 13-14 онд улаан байсан байна тийм үү. За ерхид ингээд нийт харах юм бол ерхид бол 3 удаа булш буюу дэшиг өсөлттэй байсан. Бусдаар бол дандаа улаан байсан. За дунджаар бол нэг иймэрхүү 4.7% уналттайгаар байдгаа гэсэн иймэрхүү түүхэн дата бол байна тийм үү. За магадгүй одоо эндээс миний хувьд 9 сарыг уналттай байна гэж үзвэл миний ингэж удаа. Таргет бол ерхэд бол 51,000 руу би хараад байгаа. За яаж харж байгаа вэ гэхээр за энэ доош стрих магадлалтай баттер маань доош стрих гэсэн. Тэгэхээр энэ жижигхэн булштай нь маань за магадгүй дэш стрихлээ гэхэд эндээс нэг иймэрхүү дахиад доош стрих магадлалтай баттер нүсэд доош стрих магадгүй гэсэн байдлаар бол шинжилгээ хийгээд байгаа. За яагаад доош авчрах гээд байна вэ гэхээр энд юм гоё спорт байгаа даа. Шал. За дахиад шал тийм үү. За ингээ харах юм бол энэ цаг хугацааны өвч гэсэн сарын 28 авцаа. Ирэхэд 10 сар лөө төгөхөд за 10 сараас ирэхэд бол түүхэн дата гарвал 10 сард за баг хийхэд нь ногоо за 2 сард нь бол ерхэд бол 2018 болон 2014 онд уналттай байсан. Бусдаар нь ерхэд бол дандаа өсөлттэй байсан гэсэн түүхэн датаг бол харж болж байна. Тэгэхээр ирэх 10 сарыг бол мэдээж бас өсөлттэй байх болов уу гэсэн хүлээлт бол байгаа. За Q4-ыг бол нилээдгүй олон хүмүүс хүлээж байна. За 11 сард нь юу болох вэ гэхээр ерхэд чинь сонгол болно. За ерхэд чинь сонгол болох үеэр бас босны дараагаар бас цагтэл нилээдгүй сэргэдэг гэсэн бас түүхэн дата байдаг учраас дөрөвдөр үлрэл бол нилээдгүй өндөр хүлээлттэй бол байсаар байгаа. За тэгэхээр одоогийн миний 9-10 сарын план гэх юм бол 9 сарын одоо бол ми энэ уналтын хөдөлгөөн болоо шуунаад ороод ирсэн. Жижигхэн булш баттер нь маань одоо дахиад нэг юм том жоохтой нэг иймэрхүү хэмжээний бэрэш баттер нь энд үүсэх болоо. Энийг одоо ингэ хэрэг ингээд зураад явж байгаа болоо гэсэн таамагтай байгаа учраас тэгээд иймэрхүү дэжгүй баттер нь үүсэх юм бол баттерийнхэн дээрээс шорт арилжааны
гоё оролтыг хийх боломжтой. За тэгээд тэрөө доош оноо дараад ирэх юм бол 51,000 өгсөн. 51,000 гэсэн энэ дүнг бол нилээдгүү. Ажиглаад хүлээгээд харж байгаа гэсэн үг. За одоо харилцааны план ярих юм бол за одоо яг яаж арилжаанд орох вэ? Ямар оролт хийх боломжтой байна вэ? За мэдээж би арилжааны оролтгүй байсан бол одоо юу хийх вэ гэхээр за энэ дэс жижигхэн иймэрхүү correction хөтлөгөөлөн. Нэг иймэрхүү буулаж баттай жижигхэн үүсэт ирэх юм бол за хаана хаанаас оролт хийх боломжтой вэ гэвэл за батарны шалан дээрээс оролт хийх боломжтой. Эсвэл батарны аструулад жижигхэн буулаж дарныхаа доор стоплосо тавиад оролт хийх боломжтой. За эсвэл тэ бүр хүлээж агаад зарим буулаж тань үүслэе гэхэд үүсэт дэшээ стэрчих юм бол харж агаад энэ доовыг нэвдүүлээд pullback хөтлөгөө орж ирэх юм бол pullback хөтлөгөн дээрээс нь дэшээ лонг. За эсвэл screen trader-ийн гаргаж ирсэн 10 байрлын дагуу add таар нөлөөж болно тэ. Доов дэшээ эвдлээ. Дахиад бүр жижигхэн correction хөтлөгөө орж ирлээ. Дэшээгээ. Энэ үед нь арилжааны оролтыг хийх боломжтой юм болов уу гэсэн. Иймэрхүү план ал гаргаж болж байна. За миний хувьд бол энэ лонг арилжаанг бол дээшээг нэг 58,600 хүртэл явж болов уу гэсэн иймэрхүү хүлээлт бол байна. За одоо эндээс харах юм бол USDT доминос хэвд энд жижигхэн correction хөтлөхөн орж ирээ. За яг дугаар орж байгаа үе ерөнхийдөө энэ хөтлөхөн орж ижиж магадгүй засгүй бүр дээшээгээ татаа засгүй бүр доош оончих. Магадгүй учраас 100% таамаглах боломж учраас арилах магадлал дээрээ толгуурлаад ийм байвал иймэрхүү паттерн үүсээд энэ манд доошо стэрчих юм бол биткойн дээр одоо хэдүүлгийг орох боломжтой буюу энэ жижигхэн буулж гой паттерн үүсээд дээш стэрч боломжтой гэж ойлгож болох нэ. За этериум хэвд. За этериум хэвд бас нэг иймэрхүү паттерн. За энийг ер нь ингээд нэг зэгцлээд оръё да. Ард нь этериум л бол нэг хайхтар хараагүй юм байна. За нэг нь аваад таан тавьчих. Зя. Нэг юмэрхүү. Харвал дээр кэнтэн акц юм те. За этерэн дээр муу адил доош шүтг магталтай гоё уралжин батарын манд дэж үүсээд одоо энэ нэг дэж шүтг магталтай батарын үүссэн байна. За энэ нь өөрөө ингээд бас нэг дайжгүй бэр шүтэн зурх болов гэсэн таамаг бол байгаа. За тэгтээ бас лонг арилжаан эндээс чинь одоо миний ороод байгаа нь магадгүй батарей маань дээшээ стрээд 9 сарын уналт маань орж ишгүй 9 сар маань өөрөө дахиад ногоо агтчих юм бол аль болох орсон лонг арилж байгаа дээшээг ерөөхдөө ингээд бариад явах боломжтой гэж хараад байна. За жишээ нь одоо миний яг оролт бол энд байгаа шүү. Энд байгаа. Тэгэхээр би бол TP ерөөхдөө л open явьж байгаа яг 58,600 төвшинлөө харж байгаа. За тэгтээ харлаа. За магадгүй стэрчлээ. Correction орж ирлээ. Том буулаж батарнаас сэтэрчих юм бол ерхэд бол арилжаага бол удаан бариад нэлээ свинг маягийн арилжаа болно гэж болж байна. Тэгэхээр ерхэд би арилах цөөхөн арилжаа хийгээд за тэгээд гайг орсон арилжаага бол нэлээдгүй жоохон бариад яваад ах сонирхолтой. Тэгэхгүй бол одоо өдөр болгоо энд ч бай дараал тэнд ч сэл дараал ингээд яваад ахгүйгээр аль болох гайг оролтын боломж харж агаад нэг оролтод ажиг бариад очвол тэрийг бол нэлээд жоо удаан бариад свинг талдаа арилжаа их сонирхолтой. Тэр нь илүү амар байдаг. Байн байн бас арилжаа гэдэг. Сонирхол байхгүй. Тэгэхээр ихэд бол нэг гайгүй арилжаа бариад авал тэрийг л удаан барьсан сонирхолтой учраас лонг арилжаа бол нэлээдгүй бас барина гэсэн бодолтой байгаа та. Гэтэе бас шорт арилжаа нөхцөл бүрдэх юм бол хэж арилжаа гэж байдаг. За хэж арилжаа гэж одоо шинэ юу вэ гэж мэдэхгүй хүмүүс байвал эндээс зөрөөд шорт орно гэж ойлж байна. Миний лонг арилжаа ашигтай байгаад за эндээс магадгүй эсрүүлсэл аваад доош уналтын үйлгэн бол ороод ирэх юм бол за лонгийнхаа ашигийг шортороо хамгаалаад явчих юм бүрэн боломжтой байгаа. За иймэрхүү байдлаар арилж байгаа менежмент хийгээд явуулах бүрэн боломжтой бол байдаг. Тэгэхээр та хүмүүс энэ талаар жижигэн суралцаад бас арилж байгаа кэрлэд менежмент хийгээд яваарай. За тэгээд дараагийн дугаар дээр илүү бас алтыг ярих гэсэн бодолтой байна. За тэгээд офцан дээр бас багсаа шинжилгээ хийх гэсэн бодол бол байна. За энгийн дугаар ихэд ингээ богинохан дуусгая. Баярлалаа. Баярлалаа.